Монголын үндэсний бахархал болсон бүх хурдан морины түүхэн зургуудыг багтаасан The Mongols гэрэл зургийн цомгийг танд танилцуулж байна. Бид энэ удаад The Mongols гэрэл зургийн цомог номоо үндэсний бүх хурдан морины түүхэн зургуудаар дагнан англи, монгол хоёр хэл дээр бүтээлээ. Монгол үндэсний спортын ховор сонирхолтой 400 гаруй үнэт гэрэл зургуудтай, зурагныг бүрчлэн тайлбартай, бие дөрөв хэмжээтэй, хатуу хавтастай, 280 нүүртэй, дэлхийн стандартад нийцсэн чанар үзэмжийн хувьд музейн түвшний бүтээл юм. Номын дэлгүүрүүдээр болон гадуур худалдаанд зарагдахгүй. Маш үнэ цэнтэй алтан үсгээр бичигдэх баримт тулан үлдэх болно. Түүх болон түүхэн зураг, Монгол үндэсний бие бус өв соёл болох үндэсний бүх хурдан морины хорхойтнууд, гадаад дотоодын монгол судлаач эрдэмтэн, элчин сайд, өөрийн үнэнч уншигчид, ирээдүйн хойч үедээ зориулан өвлөгдөн үлдэх үнэ цэнийг бүтээв.